Хүннүү Чингисийн үеэс хүчирхэг Монгол түмэн хүдэр төмрөөн хөөрөгдөж, болд төмөр ширээж, төмөр хуйгаар өссөн биеэн чигжиж, болд жадаар өрн дорныг чичиж, загас ихтэй ерөөгийн замаг татаагдсан ил дээр Замбуу тивийн түүхийг бичиж явсан түүхтэй юм. 10 жилийн түүх бидний амжилт. Ашигт малтмалын орд бидний ирээдүй. Эдийн засгийн хямрал илбээд өнгөрсөн ч алзахгүй, эрх мэдлийн шуурга дайраад өнгөрсөн ч сөхрөхгүй. Уурхайн хөрсийг хуу татаж, урдах төлөвлөгөөгөө давуулахын төлөө явдагч уул усаан шүтэж, ургуулж тарихаа бид бас мартахгүй. Алхам алхмаар амжилтанд хүрч, аюулгүй байдлыг тэргүүндээ залж, агуй сэтгэлээр хөдөлмөрлөж ирсэн ажилдаа сэтгэлтэй, амжилтандаа итгэлтэй залуус манайд байгаа. Үйлдвэрлэлийн чанар, хөдөлмөрийн бүтээмж, энэ зууны хүчит техник, эрч хүч, урам зориг энэ бүгд ч бас манайд байна. Энэ жил Монтаа Эрдэнэ, Бласт, Гантулга тэрээд гээд Монголын нэрийг гаргах шилдгүүдтэй бид нэгдэж тэсрэх бодисын үйлдвэр босгож эхлүүлсэн. Төвийн бүсийн цахилгаан сүлжээнд нэгдэнэ гэдэгт итэг. Түмэн олныхоо итгэлийг дааж агаарын шугам амжилттай барьж бид чадна. Гадаадын хөрөнгө оруулалтаар гараа ганцанд нь хүргэсэн нь үнэн ч гарцаагүй бидний цохилго зүрх ганцхан Монголтойгоо ажиллахыг хүсэж 50 50-ын харьцааг тасалж 90 10-ын хожлоор ялж чадсан. Баянгол төмөр зам минь дардан байж байгууллагын үйлс минь өөдрөг байг. Гайлын бүрдүүлэлтийн цаасгүй технологи нэвтрүүлж гарын салаагаар сэмхэн урсах мөнгийг хэмнэсэн. Үүлэн сервер хөлөглөн шуурхай ажиллаж IP камерын шидэт дурангаар амьдралыг бас өөдрөг харлаа. Ажилчдын системийг ухаалаг болгож ажиллах орчин урам сэргээсэн автомат гэрлэн дохио ажилласнаар ард иргэд аюулгүй боллоо. Намайг Батбаяр гэдэг. Дуудах нэрийг минь эцэг эхээ өгсөн бол дуурсах алдраа би ажлаасаа олсон. Уул нь өндөр, ус нь тунгалаг, уранган нь өнгөлөг, Аршаан булгийн эхтэй, амралт соёлын газартай, аятай, тухтай, Баянгол хотхондоо хүнтэйгэн, газартайгаан хөдөлшгүй тэр эрхтэйгэн хүн шиг амьдарч хөгжин дэвжихийг би хүсэж байна. Энэ чинь эзэнтэй, эзэн ирээдүйтэй, ирээдүй нь гэрэлтэй, бол төмөр шиг хаттай, ерөө гол шиг сэтгэлтэй хамт олон дунд ажилдгаараа би бахархдаг. Хүчирхэг Монголын залуус ур ухаанаа уралдуулж бол төмөрийн үйлдвэрээ өөрсдийн гараар босгож байна. Алас ирээдүй гэрэлтэй байж ард түмэн минь ажилтай байна. Мэргэжилтэн чадварлаг байж мэдлэг нь та нарынх байг. Тийм ээ. Нэр минь Монгол, дүр минь Монгол, цус минь Монгол, цөс минь Монгол. Эх орон гэсэн эрдэнийн 6 үсэг элэгдэж дуусахын цагт би дуусна. Би Монгол хүн.